Шинэчлэлийг бий болгох цорын ганц арга нь өөрчлөлтөд тэмүүлэх сэтгэл алдахаас айхгүй зориг, шантрахыг мэдэхгүй хүч чадлаас үүдэлтэй зоригтой сорилт юм. 600 жилийн түүхтэй Сонгунгуан их сургуулийн ололт амжилт бол санамсаргүй зүйл байгаагүй. Мөхшгүй эрэл хайгуулж байдал түүхийг үргэлжлүүлж цаг үеэсээ төрүүлж сэтгэдэг удирдагчийг бэлтгэх нь зөвхөн бидний цуцшгүй байдал хорвоод хосгүй шинэ замналыг бий болгосон юм. Кингогийн алс холын аяллаар өөрийгөө ялж бүгд хамтдаа хөгжилдөх Искара наадам болон бусад төрөл бүрийн оюутнуудын үйл ажиллагаагаараа бид онцлогтой. Сонгунгуан их сургууль нь глобал соёлын олон талт байдал болон дэлхийн иргэдэд чиглэсэн хүртээмжтэй байдлаараа Солонгос улс болон дэлхийг өөрчилсөн их сургууль юм. Цаашлаад хүн төрөлхтөн болон ирээдүйн нийгмийн төлөөх зоригтой сорилтын эхлэл болсон их сургууль юм. Зөвхөн өөрийн чармайлт, хичээл зүтгэл, сорилтоороо дэлхийд гарах боломжтой энэ газар бол Солонгосын ардын боловсролын их нутаг болох Сонгунгуан их сургууль юм. Улс орноо өөрчлөх төдийгүй дэлхийг өөрчлөх хугацаа бол 100 жил. Сонгунгуаны 100 жил бол 6 удаагийн боломжтой тулгарч эцэст нь дэлхийн түвшний Сонгунгуан их сургуулийг бий болгосон билээ. Түүнчлэн дэлхийн хамгийн шилдэг байгууллагуудын нэг болох Samsung сан манай сургуулийн удирдлагад оролцож ирэх 600 жилд чиглэсэн агуу сорилтууд эхлээд байна. Солонгос соёлыг удирдан чиглүүлдэг Сонгун ангил зохион бичлэгийн тэмцээн болон 70 гаруй улсын 700 гаруй их сургуультай хамтарсан олон улсын эрдэм шинжилгээний солилцоонд сонгуунчүүдийн глобал network бий болгох суурь болсон ба дэлхийн хэмжээний эрдэмтдийн хамтарсан инновацийг чиглэсэн давалгаа болж их сургуулийн боловсролд өөрчлөлт авчирч байна. Хамтын ажиллагаа болон харилцан ойлголцлоороо хамтдаа хүчээ сорьж амжилт гаргаж, Аз ТВ-с цаашлаад дэлхийн хэмжээний удирдагч болон хөгждөг Сонгунгуан их сургуулийн тогтвортой хөгжлийн ясал удирдлагын философи болон боловсролын судалгаа нь биз дэлхийн их сургуулийн үнэлгээгээр өөрийн үнэ цэнийг хүлээн зөвшөөрүүлж чадсан юм. Хэний ч явж байгаагүй зам, шинэ боловсролын замыг бий болгодог Сонгунгуан их сургууль тэнд дэлхий рүү гарах манай улсын боловсролын ирээдүй бий. 안녕하십니까. 성균관대학교 총장 유지범입니다. 성균관대학교는 인류와 미래사회를 위한 담대한 도전을 통해 앞으로의 600년을 선도하는 대학이 되도록 하겠습니다. 감사합니다. 600 жилийн туршлагаараа бий болгосон үнэ цэнээрээ хамгийн шилдэг боловсролын судалгааны дэд бүтцийг бүрдүүлж эцэст нь Сонгуйныг илүү сайхан ертөнцтэй оролцуулсан юм. Их сургууль хэмээх амьдралын тайзан дээр зоригтойгоор боловсролын шинэчлэлийг хийхин төлөөх том алхмаараа хүн төрөлхтөн хэмээх нэгэн нийтлийн үнэ цэнийг бодит болгоход удирдан чиглүүлдэг Сонгунгуан их сургууль нь Samsung сантай хамтдаа эрдээд байна. Технологиг хөгжүүлэхийн төлөөх хамтарсан судалгаа хийж байна. Бид Samsung эрүүл мэндийн төвтэй хамтран илүү сайхан нийгмийг бүтээхийн төлөөх ирээдүйн инновац хосолсон судалгаагаараа мобилийн шинжлэх ухааны шагналт хүчээ сорих боломжтой судалгааны экологийн системийг бий болгож байна. Бүтээлч сорилт болон шинэчлэлийн эхлэл болсон газар, хүн төрөлхтөн болон ирээдүйн нийгмийг тэргүүлэх зоригтой сорилтууд үргэлжилдэг газар. Энэ хорвоогийн бүх шинэчлэлийг давж оюутан суралцагчдын мөрөөдөл, их сургуулийн маргаашийн ертөнцийн ирээдүй болсон газар. Энэ бол Сонгунгуан их сургууль юм.